тунгалаг байхын үндэс их амгалан өрх гэр бүл. Их орно гэсэн сэтгэл өрх гэрээс эхэлдэг. Айл гэр амгалан өрх бүл эрүүл бол улс гүрэн хүчрэх байна. Намайг чамайг таныг тойрсон асуудал бүр Монгол эх орны минь асуудал. Айл бүрийн хөгжлөөс эх орны минь хөгжил шалтгаалдаг. Манайх гэдэг өрх гэрээс Монгол гэдэг айлын хөгжил шалтгаална. Төр төвшин төмөн олон минь амгалан байг. Монгол хүмүүрт зориулав. Айл зорилт төсөл. Сайн бацхан үзвчтэй амралтын өдрөн мэндийг хүргэн төвшүүлье. За өнөөдөр амралтын бэмпний гарагт та бүхэнд айл зорилттой төслийн үүрэг хэлж байгаа цорол нэвтрүүлгийн ээлж дугаарыг хүргэхээр би яг одоо нэвтрүүлгээ эхлүүлж байна. За өнөөдөр бид айл зорилттой төслийнхаа хүрээнд студидтэй зочдыг өрч энэ төслийн хүрээнд 11-р сард одоо өрнөж зохион байгуулалтын явсан ажлуудтай холбоотой мэдээллүүдийг өгөгчлөгийг хуваалцах зорилгоор Орхан аймгийн сэдрэнд хамгийн газар нэгэн бодлогын хэлцээний дарга Бүмэнсор, за хүүхэд гэр бүл залуучууд хөгжлийн газрын дарга Наранболд, мөн боловсруу соёл урлагийн газрын дарга Батамглан, за дэлхийн зоологийн байгууллагын Эрдэнэт нутгийн хөгжлийн хөтөлбөрийн хөгжлийн ажилтнаа төв, за мөн Орхан аймгийн ерөнхий боловсруулалтын сургуулийн 7-р сургуулийн захирал Од Гэрэл, за мөн одоо буцхан сурагчдын төлөөлөл болж 2-р сургуулийн 6-р ангийн сурагч шинэ баяр мөн Ариун Эрдэнэ нар маань хүрэлцэн ирсэн байна. Та бүхэндээ энэ цаг хүчин мэндийг өргөн төвшүүлгийн урилга болоод хүрэлцэн ирсэн баярлаа. Бид нар бол айл төслийнхөө хүрээнд 11 сарын турш аав ээж надтай хамт оорч гисэн сэдвийн хүрээнд үйл ажиллагаа зохион байгуулсан. За энэ хэд хэдэн үе шаттай ажлууд бас болсон байгаа. Тухайлх юм бол хамгийн чухал ажил маань бол ерөнхий боловсролын сургуулийн 5-7-р ангийн сурагчдын дунд ил захидлын уралдаан зарласан. За энэ ил захидлын уралдаанд нийтдээ 2000 захидал ирсэн байгаа. За ингээд одоо мэрэгчлэлтнээс эхлээд цагталтай холбоотой за мөн одоо яг энэ 11 сарын туршиг за ажлуудтай холбоотой товчхон зүйлсээ бас мэдээлэх багт юм байна. Энэ сарын хувьд бол аав ээжийн намайг сонсооч зүгээр цагтлын уралдааныг одоо явуулсан энэ цагтлын уралдаанд нийтээ одоо 2000 гаруй хүүхэд оролцсон байна. За хүүхдүүд бол одоо яг одоо өөрсдийн хувьд яг чин сэтгэлийнхээ тэр зүрх сэтгэлийн шатах шаардлуудаад байгаа аав ээждээ хэлхийг хүссэн тэр одоо бүх зүйлээ нийн үгүй илэн түлхэнгүй ярьсан одоо ийм цагтлууд бол ирсэн биз. Тэгээ эрэмтлээд үзэхэд зэрэг яг хүүхдүүдийн гаргаж авсан гаргаж тавьсан одоо асуудлууд бол ерөнхийдөө 54 асуудлыг хүндсэн байна. Тэгээ энэ дунд бас дөрвөн одоо асуудал хамгийн олон давхарталтай илүү одоо анхаарал хандуулмаар энэ тал руу чиглэж ажилламаар юм дөрвөн одоо сэдв одоо бас харагдлаа. За энд нь болохоо зэрэг одоо хамгийн нэгдүгээрт бол одоо гэр бүл салалтын асуудал тийм ээ. Иннээс холбоотой хүүхдүүдийн зүрх сэтгэл яаж шархалж байгаа бид нар гаднаас нь хараад мэдэхгүй ч гэсэн тэр хүүхдүүдийн дотор юу болж байдггүй гэдгийг бол бас олж харж болохоор ийм захидлууд их олон ирсэн байна. За хоёрдугаарт нь бол одоо архитектны холбоотой тэр архийг дагалдах архитекттэй холбоотой дагалдаж гардаг сүргүүр дагавар энэ талаар энэ нь хүүхдүүд яаж нөлөөлж байгаа тухай харагдаж байна. За мөн одоо гэр бүлийн дотор нөгөө үл хайрха хүүхдүүдийн хэлэл за нэг дүүтэй болоод ямар хямрал дүрт чинь тий энийг бол бид нар бол нэг тийм том асуудал гэж бол томчууд магадгүй олж харахгүй байж магадгүй гэтэл тэр захидал дээрээс бол энэ бол одоо маш том асуудал мөн байна гэдэг нь бол ингээ харагдчих. Бас захидлууд маань бас одоо юуны Facebook, Twitter-ээр ингээ бас танилцуулгадаад явж байгаа. Тэгэхээр тухай бас ярих бах. Тэгээд тэр захидлуудыг бас танилцаарай. За мөн 50 бүгдийн асуудал бол бүр Монголын нийгмийн асуудал бас болчихжээ гэдэг нь бол энэ захинаас бас харагдсан. За тэгээд маш нэг бас одоо заавал хийх ёстой нэг сэдв болохоор зэрэг хүүхдүүд маань аав ээжтэйгээ цагийг хамт өнгөрөөмөр байна. Энэ бол одоо энэ гаргаж тавьсан энэ ирэмбэр бол нэлийн өндөр гарч ирсэн. Тэгэхээр Бүмэнсор дараас бас энэ одоо аав ээжийн нартай хамт байгаач гэсэн сэдвийн үрэнд зүгээр бодлогын хэмжээнд одоо ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын дунд ил захидлын уралдаан түнчлэн бид гэр бүл дээлтэй аян гэсэн аяны үрэнд одоо байгууллага аж ахуйн нэгжүүдээр туг аяллаа. Ерөн зүгээр энэ сард хийсэн ажлууд дээр бас дүгнээд хэлвэл айл зорилттой төслийн үрэнд энэ сэдв маань бас энэ сарын гол одоо бас үйл явдал бай чадуу, нүдэн осо ажиллуул чадуу гэдэг нэр. Энэ одоо зорилттой төслийн хүрээнд явуулсан хамгийн анхны сарын маань эхний ажлаа дүгнээд ярьж байгаа энэ хүчтэс хэдэд үгийг би бас хэлдгийг хүсэж байна. Юу гэхээр Орхан аймгийн засаг даргын мөрийн хөтөлбөр 4 жил хүний хөгжлийн тухай ярьж байгаа энэ яг өнцөг дээр тэрээс нийгмийн бодлогын хэлтэс бас одоо хүний хөгжлийг ярихын тулд одоо гэр бүлийг одоо хамгийн түрүүнд
авч үзэх хэрэгтэй маа гэсэн одоо энэ хоёр үндсгийн давхардал дээр намтлээд манай дэлхийн зоологийн байгууллага хамтраад энэ сайхан төслийг одоо гурван байгууллагын зүгээс нийгэмд одоо соён гэрүүлэх чиглэлээр хөрөх нь зүйтэй юм аа, дусаагаар шиг хэрэгтэй байна гэсэн энэ сандыг тавьж хамтрахсан. Тэгээд төрийн байгууллагын зүгээс төрийн бодлогын хэмжээнд бол бодлого барьж байгаа байгууллагын хувьд бол бид нарт юуны төрөнд бол одоо ард иргэдийг соён гэрүүлэх ажлууд нэгдүгээр тийм аа гэж үтсэн үндсэн дээр одоо энэ төсөлт бүр явж эхэлж байна. Тэгээд эхний ээлж эхний сарын манай ажил бол аав ээж намайг сонсооч гэсэн сэдвээр өгцөн. Энэ бол одоо яах аргагүй яг өнөөдөр энэ зам төвчрөл утаа унаар дэд бүтцгэж арихаас илүү гэр бүл дотроо хамгийн түрүүнд одоо бид нар эрүүл сарвал бүрэн бүтэн байгаа хэдийч яг дэрэгдээ байгаа одоо асуудлаа одоо олж харахгүй байгаа бид нарт бас нэлээд бас дохио өгсөн юм сэдв бол чадсан гэж би үзэж байгаа. За эдгээр хүүхдүүд одоо нийгмийн бодлогын байгууллагын одоо дэрэгдэх харьяа хэлц агентлагуудын одоо бүх байгууллагууд хамтран одоо оролцож байгааг энэ дээр 2000 гаруй хүүхдийн цагт лэрсэн гэж байна. Тэгэхээр эднэрээс ирэмлээ 50 гаруй сэдв байна гэж чинь энэ бол үнэхээр асуудал. За энэ дээр одоо бодлого боловсруулж яаж цааш ажиллах юм бэ гэдэг бол маш том одоо сэдв болгож ирж байгаа гэж хэлгээ таатай. А тэгээд хүүхдүүдэд бид нар сонсох хэрэгтэй болсон юм байна. Хүүхдтэйгээ ярилцах, гэр бүлтэй хүүхдтэйгээ цаг өнгөрүүлэх одоо гэр бүлийн амьдралын маш том боловсрал бол одоо Монголд өнөөдөр тутаж байгаа маа гэдгийг бол маш том гаргаж ирсэн юм асуудал болсон гэж л хэлсэн. Өнгөрсөн 11 сарын хугацаанд одоо хийгдсэн нэвтрүүлгүүд маань бол аав ээж намаа сонсоо жил захтлын уралдаанаар дамжигдсан одоо ирсэн тэр чин сэтгэлийн дуудлагаараа захтлаа бичсэн аав ээж өнөхөр намааг үнэн голоосоо энэ үгийг маань сонсооч гэсэн тийм сэтгэлийн үгсийг одоо энэ нэвтрүүлгээр дамжуулан хүргэж байсан. За дараа нь бид бас энэ сэдвээрээ нэвтрүүлэг бэлдгэхдээ миний мөрөөдөл гэсэн сэдвийг хүлээ авсан. Тэгээ хүүхд болгон өөрийн гэсэн хүсэл зорилго бас бицгийн ертөндтэй хөрхөн мөрөөдөлтэй байдаг. Тэгээ хүн болгон мөрөөдлийнхаа төлөө ажиллаж амьдарч байгаа яг энэ үед хүүхдийн мөрөөдөл гэж юм юу юм бэ? За энд эцэг эхчүүдийн оролцоо, гэр бүлийн оролцоо, сургуулийн орчмын оролцоо чухам юу юм бэ гэдгийг бас энэ миний мөрөөдөл гэсэн сэдвээрээ дамжуулан гаргаж ирсэн багаа. За тэгээд ажлын хэсэг маань бас хоёр чудаа хуралдаж тийм ээ. Энэ сэдвийнхаа өрөөнд хийгдэх ажлууд дээрээ бас ярилцаж чиглэл чиглэлийн байгууллагууд маань үүрэг авч ингээм хамтран ажилласан багаа. Одоо өнөөдөр яг 5-7 дугаар ангийн сурагчдын дунд зөвхөн энэ ил захтлын уралдаа явагдсан шүү дээ. За бусад ангийн хүүхдүүдийн хувьд бол явагдаагүй. Нийт Эрдэнэ дот ерөнхий боловсролын сургалт сурж байгаа хүүхдүүдийг бол бас хамарч чадаагүй. Гэхдээ эндээс энэ олон чиглэлийн санаануудыг гаргаж тавьж байна гэдэг чинь одоо бид нар тэр аяасыг хөгжүүлэхээс илүү тэр гэр дотор нь байгаа асуудлыг хүүхдийн сэтгэл зүй өнөөдөр ямар байгаа юм бэ гэдгийг бас олж харах нь чухал болжээ гэдгийг бас хэлмээр байгаа. Тэгээд наран бол дараа бас энэ дээр энэ сарын ажил дээр бас. За энэ сарын ажлын хувьд бол маш том ойлголцлыг бий болголоо. Эцэг эхчүүдийн хувьд, хүүхдүүдийн хувьд энэ ойлголцол гэдэг ойлголцлыг бий болгохоос гадна энэ ойлголцох шаардлага байгааг нийгэмд ялангуяа Эрдэнэ дотод маань одоо энэ номинализм хурж байгаа өнцөг булмбарт одоо гаргаж ирсэн юм бол маш давуу талтай үйл ажиллагаа өнгөрлөө гэж харж байна. Ер нь бид бүхэн ер нь өдний харилцаа илүү ойрцсон юм шиг гар утастай мессенжертэй болсноор илүү ойрцсон юм шиг өдөр тутам харьцаад одоо ер нь цаг тутам бид нар бие биенээ харилцаж яах гэдэг боловч энэ харилцаа маань ямарч амиггүй болсон. Энэ бол хүүхдтэйгээ энэ хүүхдийн захидлаас бол харагдлаа л та үнийг хэлгээд бид нар хүүхдтэйгээ яаж харьцаж байгааг ганцхан хүүхдтэйгээ гэлтгүй гэр бүлийнхөө орчинд яаж харьцаж байгаа. Энэ бол гэр бүлд бол янз бүрийн насны бас янз бүрийн хүүс одоо эрэгтэй эмэгтэй хүмүүс байна шүү дээ. Гэтэл энэ ойлголцол маань яаж юм ямар төвчөнд хүрсэн байгааг өнөөдөр бид нар бие бинийгээ сайн мэдээд идэх юм шиг мөртлөө үнийг хэлэхэд мэдэхгүй байгаа. Хүүхдээ бид төсөөлөд байгаа төсөөлөл мөн болохоор бас л ийм миний хүүхэд ийм байгаа одоо ийм болох ёстой гэдэг нэг юм бодлоор өөрсдийгөө бүрхтүүлчихээ таачаад явж исэн бол энэ хүүхэд маань өөрөө ямар торгон мэдрэмжтэй байгаа дотор торгон мэдрэмжийн дээр нь одоо өнөөдөр яг юу боцолж юу тоглогдож яваг бид нар мэдэхгүй байснаа одоо маш олон хэцүүчүүд маань ойлгосон байх. Үүнтэй холбоотой бас бид нар боловсролын байгууллагатай шалгалт одоо хийгээд явж байгаа явцад бас бид нар тодорхой судалгаануудыг санал асуултуудыг авч байгаа. За бас энэ дээр ч гэсэн одоо харагдчихээн хүүхдүүд маань хэлхийг хүсээд байна. Үнийг хэлээд бас бачимдаа чэйжин дотор нь гарч ирэх гэдэг асуулт маш их байна. Яг тийм бид нар нөгөө гэр бүлийн тухай залуучуудын тухай одоо манай байгууллагын үйл ажиллагааны бүгд тусгагдах ёстой байдаг. Гэтэл яг өмнөний цаана яг энэ хүүхдийн үгээр энэ гэр бүлийн асуудал одоо энэ аав ээжүүдтэй юм толгондож байгаа асуудал өөрөөр хэлж гарч ирж байна. Бид бүхэн одоо нийгмийнхаа энэ өөрийн эрхгүй энэ эргүүлэх хүрдэн давтаад
яг одоо цалингийн зүйлс би тэрний төлөөс өвж энэний хойноос өвж гэдгийг хаард ингэж явсаар л үр хөвгтөө нэг энэ хайчжээ гэдгийг бол тодорхой хэмжээнд бас бодлогын төвшөнд яригдах асуудлууд энэ дээр гарч ирлээ. Тийм болохоор айл зорилт төгслийн маань эхний сарын үйл ажиллагаа бол үнийг хэлээд маш сайн үр дүнгөө өглөө гэж миний хувьд харж байгаа. Бид бүхэнд бас алсын хараага тогтоох дараагийн үйл ажиллагаа явуулах чиглэлийг бас гаргаад өчлөө шүү дээ энэ асуудлаасаа. Томчууд маань бол бид нар ойлгохтой бол мөнгөтэй байх, тоглоомтой байх, хувцстай байх, брэндлэг байх тухай яриад идэл. Яг үнийл энэ захиан дээр ямар нэгэн брэнд пүүцний тухай байсангүй. Ямар нэгэн өмнөх төрх одоо халаасны мөнгөний тухай байсангүй. Тийм. Тайван сайхан тогтой амьдрал одоо яг бид хүүхдүүдийн хүсэж байгаа зүйл гэр бүлийн халуун дулаан уур амьсгал аав ээж миний биднийг анхаарат өгөөч ээ. Та хоёрын хоорондын харьцааш гэсэн бас надад ингэ нөлөөгөө үзүүлээд энэ шүү гэдэг л энэ захлууд бол маш тод томруунаар хэлж өглөө шүү дээ. Хүүхдүүд маань өнөөдөр бас энэ боловсролын сургалтын талаас яг гэхээсээ илүүтэйгээр гэр бүлийн орчинд байгаа төр зүйлс маань бидний анхаарлыг татаж эхэлсэн байна. За тэгээд 5-аас 7-ргийн сурагчдын нэлцэлтийн оролдоонд хамарсан. За энд яг сургууль дээр сургуулийнхаа орчинд гэр бүлийн ямар ч нөлөөгөө үзлүүдлээ илэрхийлж гаргаж ирсэн яг хүүхдийн хүсч хүлээж байгаа үзлүүдл нь яг өнөөдрийн бодтой байдал ийм байгааг илэрхийлж байгаа бас нэг үндсэг харагдаж байгаа. Энд тэгээд ер нь гэр бүл энэ манай энэ оролцож байгаа хүмүүс бас ярьж байна. Хувцстай байлгаж байгаа холтой байлгаж байгаа эцэг үүргийг үүсгэж чинь гэж өнгөц ойлгодог тийм. Ер нь зах зээл эхэлж байгаа үед бол ар гэрээ хайцсан гэж ярьж хэлж явж ирсэн энэ амьдрал маань өнөөдөр бол хээр үргэлжилсээр байгаа хүүхдүүд бол үнэн тод хэлж өгч байгаа. Тэгэхээр бид энэ тэр багцлсан асуудлуудаар хүүхдүүдтэй ойртож дотносох сургуулийн боловсролын салбарын зүгээс хүүхдтэйгээ ямар харилцаа үүсгэх талаар бодох болцсон байна. Цаашлуул ганцхан хүүхдэд хандах биш, гэр бүл эцэгэхэд хандах асуудлуудыг хүүхд маань дотоод ертөнцөө үнгийхэд юу хүсч хүлээж хөгжид дэвжиж зөв хүн болоход ямар нөлөө чухал байгааг ингэж гаргаж ирж байгаа нь бодлогын чанартай аймгийнхаа хэмжээнд, салбарынхаа хэмжээнд хэд бол энэ хүсч хүлээж байгаа ажлын бодлогын чанартай төлөвлөгөө зорилго болгож хэрэгжүүлэх ийм цаг үе болцсон байна гэдэг юм. Нарийн хүүхд рүүгээ өнгийх болцсон байна тий. Тэр дарган мэдрэмжийн хүс сонирхлыг биелүүлэх болсон байна. Одоо харилцааны үсгэлэн, хайрын үсгэлэн гэж ярьдаг шүү дээ тий. Тэр бол гэр бүлд яа харахгүй байгаа байна гэдгийг нийлүүл болоод гараад ирлээ. Тэгэхээр бид энд бодлогын чанартай ажил цаашгүй цохох шаардлагатай болсон. Бид ингээд хамтарч багаараа салбарынхаа хэмжээнд, эцэгхийн хэмжээнд нийгмээр ингэж ажиллах болцсон байна гэж утж. Гэр бүл салалт гэдэг зүйл маань тухайн гэр бүлийн зөвхөн эхнэр нөхөр аав ээжийн асуудал биш энэ үр хүүхдийн хувьд тэр айл гэрийн гишүүн болсон чухал хүмүүсийн хувьд бол ямар их сөрөг нөлөөлөл бий болдог юм бэ гэдэг энэ цагтлууд дээр бас харж байхад барай нэг номер төрмөлөгдчихсэн л да. Тэгээд эндээс аваад үцхээр хүүхэд ерөөсөө элэг бүтэн амгалан тайван хайраар инхрийлэлээр халамжаар одоо бүүлэгдсэн гэрэл байх юм бол цаанаасаа гэрэлтчихэд юм байна гэдгийг харж байгаа. А нөгөө талаас сургуулийн орчинд энэ маань хэрхэн нөлөөлөхүү? За тухайлбал хүүхэд ийм нэг сэтгэлийн өсгөлөн гэдэг юм уу нэг тийм гомдлтэйгээ явж байгаа хүүхэд одоо сурлагт яаж нөлөөлөхүү гэдэг маань бас их чухал. Тэгэхээр 7-р сургууль бол харьцангуй их өндөр шинэлэг одоо зүйлийг санаачилж гэдэг юм уу тийм ээ? Бас сайн жишээг ажлыг бас эхлүүлсэн байгаа. Энэ бас юу вэ гэхээр манай айл зорилт төслийн хүрээнд ч гэсэндээ сайн жишээ олгож авах талаас нь бас харж ирсэн тийм ээ. Бид хүүхэд бүртээ ганцаарчлсан ийм хурлыг хийдэг. Инснээрээ хүүхэд бүрээ ямар орчинд амьдарч байгаа юм гэдгийг мэдэж авах юм сайхан ажлыг бусад сургуулиудад үлгэр жишээ болохоор хийсэн байгаа. Та зүгээр энэ сэдв дээр хандаад хэлэхгүй юу? Энэ зорилт төсөл бол яг цаг үе олсон. Яг энэ цаг үе энэ нийгмийн хэрэгцээ шаардлага гэх үг юм. Ажиллаулж хөрсөл та. Тэгэхээр зөвхөн манай Урхай аймагт үгүй энэ Монголын нийгэмд энэ асуудал бол хамгийн түгээмэл явж байгаа асуудал. Тэгэхээр энэ асуудлаа гаргаж ирэхэд бол шийдвэрлэх хүндэл бид нар үнэн бодитоо зүйлийг хэлцдэг, харбруу санаагүй, гин цагаан шудрах хүмүүстэй бас оролцуулсан энэ хөр хүмүүсийг нийгмийн амьдралд оролцуулж байгаа эрхийг нэгтлүүлсэн бас яг өөрөөр яг энэ эмзэг харилцааг хүсэж байгаа хүүхдүүдийг оролцуулах их давуу тал да. Тэгээд бидний хувьд яасан гэхээр 2 жилийн өмнөөс хүүхдний гүртэг ярилцаж тэдний тулгумсан асуудлыг шийдвэрлэх гэсэн юм аяны эхлүүлж ирсэн юм. Энийний хүрээнд бас эднээс ингэж гарч ирдэг байсан юм л да. Гэхдээ яг одоо ингээд төр захиргааны байгууллага оролцоод эцэгээс багш нараас ингээд ангид байлгаад олцохор бүр илүү нарийн төвхтэй асуудал гарч 54 асуудал магадгүй төр засгийн хэмжээнд 50-д хүртэл гарч ирж байгаа юм байна. За бидний ингэж хад бол яг энэ асуудал байсан юм а. Гэр бүлийн салбарын тухай автогаа ээждэг амтрмаар байна гэдэг асуудал, автогаа ээж дээр ярилцмаар байна гэдэг асуудал гарч ирдэг байсан. Тэгээд бид нэр
яг энэ нэг хүүхэд нэг үртэй уулзсан уулзгын учир нь юу байсан бэхээр анги хурлын систем гэдэг бидний хүүхэд байхаас эхлээл байж байгаа анги хурлын систем байгаа. Энэ үед бол юу гэхээр сайн хүүхдийн сайн гэж магтаад магадгүй энэ үед нь жоохон зурлах таарахтай ч үгүй юм тийм амьдралын боломж нөхцөл таарахтай эцэгчүүд хүүхдээ юу гэж юм уулч бол яах вэ их бол гэдэг утгаас хурлаас жоохон ухрахдаг ч юм уу ирэхгүй байдаг ч юм уу ийм байдалтай. Нэг 50% эрсдэлтэй байдаг бол анги хурл сайхан болох гэж өндөрлөг байсан. Энийг өөрчлөлт өдр нэг хүүхдэд 15-аас 20 минут зарцуулъя. За ингээд анги өдөрцөн багш нь бай, нийгмийн ажилтан бай, хүүхэд өөрөө бай, эцгийн нэг төлөвлөлт нь байя гэж ярьдаг. За энэ хүүхдэрээ бид нар тэмдэглэх хөлтөлд ийм л байсан юм л да. Тэгээд энэнийхээ дагуу бид нар тодорхой хэмжээний ажлууд зохиож ирсэн. Тэгээд би энийг аюу гэхээр манай энэ ажлаас давуу нь юу байсан бэхээр маш олон хүүхдийг хамруулсан. Тэгээд төр засаг маань өөрөө санаачлаад энэ хийж байгаа учраас бодлого болж ирэх нэ. Төр засгийн бодлого энэ лүү чиглэж ирэх юм бол бид нар хүүхдтэд сургах, хүмүүжүүлэх, хөгжүүлэх бидний хэрэгт эцгийн оролцоо бас илүү их нэмэгдэж ирэх юм байна. Аж тухын хангагдсан ажилтаа орлоготой ч гэдэм нь сургах хүмүүжүүлэх боловсралтай эцэгчүүд уснаар бий болох юм бол бидний тэр хүүхдийг хүмүүжүүлэх, төлөвшүүлэх энэ ажилд бол учрах саад багснаа гэсэн зүйл байдаг. Ер нь манай эцэгчүүд юу гэхээр суулга хүүхдүүдэд суул даатгаад орхидог. А өөртөө хүлээж байгаа үргийн юу гэхээр би чамайг тэжээж байна. Би чамайг хоосон хонуулаагүй. А би чамайг нүцгэн гүйлгээ гүж ярьдаг байхгүй. Яах гэж хоосон хонуулахгүй нүцгэн гүйлгэхгүй байгаа вэ гэдэг энэ учир нь юу гэхээр энэ хүнээ сайн хүн болгох гэж эрүүл саруул өсгөж боожуулах гэсэндээ л анхдаг ширхцээ болоод хоол утсны тухай яваад байгаа. Гэтэл энэ хоол утсны тухай асуудал нь ерөөсөө л насан туршийн хэрэг зэрэг зам шиг л ийм байдалтай байгаа даа. Тэгэд сая манай хүмүүс ярьж байна. Ярилцахгүй байна. Үгийн сонсохгүй байна гэдэг энэ асуудлууд бол энд илэрч байгаа. Тэгэхээр цаашдаа бол эцэгчүүд мань хүүхдүүдээ их сайн ярилцах байх, ойлголцох байх. Тэгээд бидний энэ зорилтод төслийн үрдүн, энэ сарын үрдүн бол бас нааштайгаар ирэх байхаа гэж найдаж байна. За баярлалаа. Тэгэд BIAS институттэй ярилцлагандаа хоёр оо бицхан зочноо урьсан. Тэгээд 2 дугаар сургуулийн 6 ангийн сурагчийн хоёр маань аав ээжтэй хандаж бас чин сэтгэлийн ил цагтл бичсэн байгаа тий. Тэгээд манай студид бас та бүхэнтэй хамт өөрийнхөө үзэл бодлыг тэгээд цагтлынхаа тухай ярихаар ингээд ирсэн. Тэгээд хоёр бицхан өрхөн зочиндоос микрофоно шилжүүлье. Цагтл иччих та яг ямар зүйлийг ижээ авта хэлхийг хүссэн бай шин хоёроо. Би бол өөр яг ээж авда хэдэг зүйл хэлнэх байгаагүй. Тэгээд ээж авда зүгээр л ног сонсож ног байдгийг санаж гэж хэлхийг хүсээд энэ цагтлыг өгсөн байгаа. Цагтлаа юу илэрхийлсэн бэ? Одоо санаж байна бичсэн цагтлаа. Одоо ер нь бол нэг хэмээр сонсохгүй л юм л гэдэг. Асын нь бол санаж байна. За тэгээд санаж байгаагаа ярьчи тэ ойлаа. Ер нь ангийнхан нөхдүүд бас цагтлынхаа тухай хуваалцсан хоорондоо ярьсан уу? Ангийнхан хүүхдүүд ярьсан гэхдээ манай ангиас бас нэг хэдэн хүүхдүүд нь орж игэд би өөртөө очсон байгаа. Тэгээд биднес төгсөөж байгаа гэж байгаа цагтлаа очсон. Аа ч ер нь чамаа хэр сонсох уу? Ер нь бол сенс бас гэхдээ зарим нэг юм хийчих. Ийм ичгэрэ дэна ихээр сонсдгоо. За манай Ариун Эрдэнэ. Сайн сайн намайг Ариун Эрдэнэ гэдэг. Манай аавын мэйп руу ээж маань Батнасан гэдэг. Тэгээд би захиталдаа нэг амир аав ээжтэй гомцоод авах хүлээгүү. Тэгээд зөвхөн л аав ээжтэй нэг одоо баярлахаар үг идэрээ битсэн ба. Гэтэ бас хэлхийг хүсдэг үгнүүд байгаа те. Бага гэхдээ яг цагталтай бичиж чадсан юм л тийм. Чадаагүй. Одоо хэлчихв. Яг тийм. Яг юм бэ? Ээж аа надад юу гэж? Ээж аа юу? Ээж аа манад амар их анхаардаг. Тэгээд дандаа гэрийн даалгавраа хийж байгаа юу, сорлох чинь сайн уу? Дандаа хэлдэг. Яа, ээж нөө ээжүүд аваад өдрөр аавэ шүү дээ нөгөө цагтал бичиж тэднийг бас хэлдэг. Ангич найзууд яг ингэж хамтаа адилхан чи сэтгэлээс аавчдаг ярилцч чаддаг болов уу? Айл зорилт төсөл. Одоо бол манай айл гээд пич хуудас цахим ертөнцид одоо бас 13,000 дагагч буюу одоо өдөр тутам айл одоо пич дээр тавигдсан мэдээллүүдийг авдаг ийм
байнгын үзэгчтэй, байнгын одоо бас санал шүүмжлэл илэрхийлдэг юм одоо иргэд үзэгчтэй болсон байна. За мөн энэ пэйж хуудасаар дамжуулагдаад одоо нэгэн эрдэнэ төсөлбөр сургуулийн 5 дугаар ангийн сурагч охины чин сэтгэлээсээ одоо ээжтэй аавтай хэлхийг хүссэн тэр цагтлын одоо үг маань тийм ээ илэрхийлсэн тэр бичлэг маань бас 190 мянган хүнд хүрч за 3100 одоо шеэр хийгдэж түнчлэн одоо 700 гаруй коммент болол энэ бичлэгт болол сонсдгийлээ ингэж хүмүүс илгээсэн байсан. За үүгээрээ дамжуулаад одоо Улаанбаатар хотод за улс орондоо яар одоо бас энэ айл зорилттой төслийн үйл ажиллагааг бас хүмүүс маань мэдэж энэ одоо ажлыг дэмжсэн талархлын болон бас санал хүсэлтээ илэрхийлсэн юм зүйлс бас ирсэн. Тэгээ нэг талархуйчтай зүйл маань бас одоо нийслэл Улаанбаатар хотоос хүүхэд гэр бүл одоо залуучуудын хөгжлийн газраас одоо бас бидэнд хандаж за энэ Орхон аймагт одоо хэрэгжүүлж байгаа энэ сайн жишээний хандлагыг мэдээлэл бас бидэнд өгөөч. За бусад аймагуудад бас энэ үйл ажиллагаа хийх нийгмийг эрүүлжүүлсэн нийгмийн сэтгэл зүйг одоо бас өөрчлөхийг хүссэн юм нөлөөллийн юм сонгиг эрүүлэх юм сайхан ажлыг Орхон аймаг бас санаачлаа явуулж байгаа нь бас сайшаалтай юм а гэдэг ингээд бид нар сайн жишээ болох ажлын эхлэл бас тавигдсан байна гэдэг юм үгсийг бас сонссон байгаа. Энэ мэтчлэн энэ ажлууд маань ингээд алхам алхмаар хийгдэж байна. Нэг ч гэсэн хүний зүрх сэтгэлд одоо нэгэн зүйлийг бодогдуулсан ийм ажлууд манаас явагдаж байна гэж хэлэхэд бас сайхан байна. А тэгээ нөгөө талдаа бас өнөөдөр бас цочтойгоо үзэгчтэйгээ хуваалцахад бид гэр бүл дээлтэй хамт олон гэсэн айны тог маны хитгтэй өрнөж байгаа. За бид нар бол энэ ажлынхаа хүрээнд хил цагтлын уралдаан за мөн түншлэн бид гэр бүлдээ үүнийг хүсдэг гэд бото гэрэл зургийн уралдааныг зарлаж за дээр нь бол энэ аж ахуйн нөхөж байгууллагуудаар аялуулж байгаа тог маш үр дүнтэй мөн бидний төсөөлж яснаас илүү ийм одоо нөлөөллийн ажлуудыг хийж байгаа нь маш их бахархууштай. За энд одоогийн байдлаар 7 байгууллага дээр манай тог маань очиод байна. Медипас имлэг, Тэнгэр телевиз, Хаан хүнс эрдэнэ компани, Эрүүл мэнд нийгмийн даатгалын хилтэс, Хаан банкны хамт олон, за хөдөлмөр халамж үйлчлэгийн нийлцийн хамт олон, за Mobicom гэсэн энэ газруудаар бол одоогийн байдлаар тогмнууд манаас очиод аялаад үйл ажиллагаагаас хийчихсэн байна. Тэг ийм сайн жишээтэй үнэхээр мундаг ажлуудыг хамт олонны хондонд зохион байгуулж анхны гэсэн тодтолтой тийм үйл ажиллагаануудыг хийж одоо айл төслөөр дамжуулагдаад айл гэрт тийм ээ дурсамжийг үлдээсэн ийм сайхан ажлуудыг хийж чадад нь талархснаас илэрхийлээ. Тухайлх юм бол эрүүл мэнд нийгмийн даатгалын хилцэн хамт олон төрийн байгууллагуудын салхийг хагалж маш үр дүнтэй ажлыг хийсэн бас их сайшаалтай мөн Хаан хүнс эрдэнэ компани хамт олон гэсэн их үр дүнтэй ийм ажлыг бас хийсэн байнамаа. Ирэх 7 хоногт одоо бид бас чуулган гэдэг хүүхдийн чуулганыг бас зохион байгуулах хийх гэж байна. За мөн дээр нь одоо энэ үйл ажиллагаагаа дүгнээд ил цагтлын уралдаанаас ирүүлсэн хүүхдүүдийн бүтээлүүдийг бас шалгуулж энэ нийтдийг бас одоо юу гэдгийг урамшуулах юм үйл ажиллагаас давхар явуудах юм аа. Энэ уралдааныг бас одоо тийм ээ бас тэмцээн хэлбэрээр явуулж байгаа. Тэгээд энэ уралдаанд маань бас тийм ээ өөрийнхөө чин сэтгэлийн үгийг хүргэсэн энэ хүүхдүүдэд бас урамшуулах энэ ажлыг бол мөн одоо бас мөн хийгдэнэ. За энэ цагталтай холбоотой энэ оо хөндөгцсөн асуудлуудтай холбоотой бас нөгөө айл төслийн мен дараа дараагийн үйл ажиллагаанууд бас энэ чиглэл рүү уйлдаад явчихж байгаа. Тэр үйлчээсэ гэр бүл саллтын асуудал гэдэг бол хүүхдүүдийн зэрэг сэтгэлд бол оо маш том шархыг үлдээж байна. Энэ бол оо нийгмийн оо нэгэн томоохон асуудал болж байгаа гэдгийг бол эндээс харсна. За ингээд оо жилийн турш бол оо сар сардаа оо тодорхой сэдвүүдээр хөндсөн сэдвүүдийг хөндсөн ийм ажлууд хийгдэнэ. Айл өрөх гэхээр зэрэг энд бүх юм хамаатай болчтой. Тэр айлын төсөв санхүү тийм ээ одоо эвлэлгүй байдал өрхийн бэлэн байдал гихмичлэн ингээд бүх сэдвүүд ингээд ороод ирдэг. Энэ бүхэн дээр бол үүдэр бүгдээр бас хамтарч ажиллаж одоо ажил төлөвлөж байгаа. Тэгээд энэ ажил бол их өрөвж нь Орхон аймагаас ч одоо халихаар болчлоо гэж хэлмээр. Бид нар энэ төслөө хүлээлгэхдээ бас ажлын хэсгээ зохион байгуулаад хэд хэдэн удаагийн хурлаас хийж байхдаа бүтэн 1 жил 12 сарын турш одоо асуудлууд дээрэмдсэн байгаа. Хамгийн түрүүнд энэ шаардлагатай асуудал юу байх вэ? За үүний дараа нээс ургах асуудал нь юу байх вэ гэд ийм очирчлтанаар 12 сарда хөндөх сэдвүүдэ багтаа хуваарлсан байгаа. Тэг өнөөдрийн энэ одоо зорилт төсөл бол өөр ингэ төрийн бодлого юм гэж би бас төрөж байгаа хүмүүс нэмж хэлэх гэсэн. Юу гэхээр ингэ хэзээний юм аюулын харамт ихтцэн сэдвүүдийг бол анх удаа төрийн бодлого, төрийн байгууллагын үйл ажиллагаа, маркетингтэй одоо хавсарч одоо ингэж ард иргэдэд хүрч
одоо санах сэрэх ийм одоо тохио өгч байгаагаар одоо анхны ажиллах гэж би бодож байна. За тийм учраас бид ийм асуудал байгааг тодорхойлчлоо. За энийг яаж хамтдаа шийдэх юм? Хамтдаа шийдэх одоо хүрээ нь хаана авах юм? Хамгийн бэрхшээл нь хаана авах юм? Та энэ дээр байгаа юмыг анзаарсан уу? Одоо яг энэ асуудлын та хувь хүн гэр бүлч одоо аль хавьд байна гэдгийг одоо сонгигэрүүлэх л гэж би хэлээд байгаа. Эцсийн одоо бидний арга хэлбэр бол энэ байгаа. Тэгээд ер нь энэ одоо зорилт төслийн маань одоо арга хэлбэрийг бид одоо яг асуудал байгаа газраас өөрсдөр нь яриулж бусдад хүргэх бол хамгийн том одоо бидний яг тэр цэгээс бусд руу хүргэх дамжуулалт тоос ш. Хайлны төрийн байгууллага ингээл яриад байдаг асуудлыг тойроод л байдаггүй. Арай өөр хэлбэрээр хий гэсэн анхны маркетинг байсаар 100 даалгавар руу тандалттай явж гэн 70 мянга гаруй одоо тандалттай явж гэн гэдэг бол тэр хэмжээний хүнд хүрсэн байх. Одоо энэ бол бидний эцсийн зорилго байгаа учраас одоо энэ амжилттай зорилтууд одоо хөтөлбөр маань эхэлж байна гэж үзэж болох юм а. Тэгээ үүний дараагаас ургах айлын төвшөнд байх бүхэл асуудыг тойрсон боловсрал эрүүл мэндийн аюулгүй байдал одоо гээд бүх асуудлыг тойрсон энэ бүтэн жилийн туршид явах зорилтод хөтөлбөрийн маань төгсгөлт бол Орхон аймаг хэт байгаа. За нийгмийн хамтаа хамгийн анхны бүтц болох гэр бүлийн маань асуудлууд тодорхой, асуудлууд төрөх зам нь тодорхой, бидний ажил одоо тодорхой үе шатад хүрсэн шийдэл гарсан юм байх учиртай юм аа. Тэгэхээр энэнд бол хамтарч ажиллаж байгаа хамгийн түрүү нийгмийн бодлого хэлтцүүний харьяа агентлаг газрууд бол одоо хоёр гараа өргөн бид нар хамтарч байгаа. Энэ бол бидний хийх ёстой одоо ажлын одоо хамгийн ихний гараа энэ байгаа юм шүү. Тэгээд өнөөс урагш олон ажлууд байна да. За ингээд ер нь албал одоо айл зорилт төслийн хүрээнд хийдэж байгаа ажлууд маань сар сараараа сэдв сэдвэр юм. Гэхдээ энэ сэдв маань нэг сарын хугацаанд үргэлжилж байгаа насар бос богино хугацаа. Энийг бол нэг сэдвээр бараг бүтэн жил энэ үйл ажиллагаа өрнөх юм бол илүү их нөлөөллийн томоохон одоо ажлууд бас өрнөх боломжтой. За гэхдээ бидний сая бүмэн сар даргын хилдэгтэй адилхан нийгмийг сэтгэл зүгээр нэмжлэх, сэтгэл зүгээр нь өөр одоо тэр нөлөөллийн ажлыг хийх хүн одоо өөртөө байгаа тэр болохгүй бүтэхгүй байгаа тэр сэтгэлийн юудын гүнд нь хийж чадахгүй байгаа тэр зүйлсийг өөрөө ингээд сэтгэлийнхаа дуудлагаар хийдэг болчдаг нэг тийм хэм маягт одоо зуршил болгох ийм л үйл ажиллагааг энэ санаагаараа дамжуулан үүрэх гээд байгаа. Тухайлаад нэг зүйл хэлэх юм бол одоо шинэ баярын аав ээж нь хүүгээ үнсээд урмын үг хэлдэг байсан бол хүүгээ үнсдэг урмын үг хайрладаг одоо үр хүүхэд болсон энэ хойч ирээд болсон сайхан бяцхан үрсийн хэм төлөө эвлэрчтэй итгэлцэлж сайхан бат бөх гэр бүлийг бий болгох гэдэг юм уу. Ийм олон асуудлуудыг энэ одоо сэдвээрэ дамжуулагдаад цааш цаашид бас хүргэх ийм агуулгыг бас тээж явамаа гэдэг хэлье. За ингээд цочтой талрасна илэрхийлье. Удахгүй бас бид дахиад 500 хүртэл чуулган зохион байгуулна. Тэгээ энэ чуулганаар эргээд одоо төрийн байгууллагын удирдлагууд маань энэ үйл ажиллагаанд оролцож за хүүхдүүдийнхээ дуу хоолойг сонсох болно. Дэлхийн зоол улсын байгууллага Эрдэнэт нутгийн хөгжлийн хөтөлбөрийн хамт олон одоо яг энэ айл зорилт төслийн хүрээнд бас хамтарч ажиллаж байгаа. За мөн бодлогын хэмжээнд төр засгийн одоо гаргаж байгаа шийдвэрүүд дээр бол бас бүхэл шатны үйл ажиллагааг Орхон аймгийн Садрын намын газар нэмгийн бодлогын хэлтс гээд хамрах одоо энэ төрийн байгууллагууд маань бас давхар оролцож байгаа маа. Ингээд айл бүрт хүрдэг айл нэвтрүүлгийн ээлж дугаарыг энэ цаг мөчид өндөрлүүлж байна. Үзвч та бүхэн гэр бүлийнхээ алуун дулаан уран амьсгалын дор амралтынхаа энэ өдрүүдийг сайхан өнгөрүүлээрэй. Тэгэд төсгөлд нь хэлэхэд аав ээжүүдээ хүүхдтэйгээ хамт байгаарай. Аав ээжүүдээ бяцхан үрсээ сонсороо гэж хэлье. Түр тунгалаг байхын үндэс их амгалан өрх гэр бүл. Их орно гэсэн сэтгэл өрх гэрээс эхэлдэг. Айл гэр амгалан өрх бүл эрүүл бол улс гүрэн хүчрэхэг байна. Намайг чамайг таныг тойрсон асуудал бүр Монгол эх орны минь асуудал. Айл бүрийн хөгжлөөс эх орны минь хөгжил шалтгаалдаг. Манайх гэдэг өрх гэрээс Монгол гэдэг айлын хөгжил шалтгаална. Түр төвшин төмөн олон минь амгалан байг. Монгол хүн бүрт зориулав. Айл зорилт төсөл.